Хоёрхан хонхот санчихдаг хонгор багын андууд мэн 20 жил өнгөрсөн ч нэг нэг нэгсэн сэтгэл мэн насан туршдаа мартамгүй гинэн цайлган үерхэл минь насаараа бисэн үгэлэх нэг ангийнхан мэн. Уулзаад салхтаа санчихдаа уяхан багын андууд минь урсах цаг хугацаа нэг нэг нэгсэн сэтгэл минь энхэн насанд мартамгүй гинэн цайлган үерхэл минь эргээд бисэн үгэлэх нэг ангийнхан билээ. Халуун сэтгэл зүрхэнд нүргэлж байдаг болохоор хайрлаж явдаг юм шүү би та нарыгаа. Хамтдаа өнгөрүүлсэн уянгат жилүүдийн алтан дурсамж, хамтдаа өнгөрүүлэх энхэн насны ангийн холбоо.